барааны дарга эрхэмгшүүдээ, Монгол Улсын үндсэн хуулиар болсон нэмэлт өөрчлөлтөд нийцүүлэх Монгол Улсын хууль тогтоомжийг 2024 онд боловсронгуй болох үндсэн чиглэлд тусгасан зорилт арга хэмжээ хэрэгжүүлэх үүднээс Монгол Улсын шүүхийн тухай хуульд заасны дагуу шүүхийн ерөнхий зөвлөлөөс улсын дээд шүүхтэй зөвшөлдсөн боловсруулж ирүүлсэн шүүх байгуулах тухай хуулийн шинэчлэн найруулгын төслийг засгийн газрын хуралдаанаар хэлэлцүүлэн улсын их хурлд хөрөнгө мэдүүлсэн. Хуулийн төслийг боловсруулахтай холбогдох суурь судалгаа болон улсын дээд шүүхтэй хамтран баталсан шүүхийг байгуулах, өөрчлөн байгуулах, татан буулгах, байршлыг тогтоох асуудлыг боловсруулахад харгалзан үзэх шалгуур үзүүлэлтийг тус тус үндэслэн боловсруулсан. Хуулийн төслийн зорилго нь Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөд нийцүүлж шүүхийн шатлалын үндсэн тогтолцоог хөндөхгүйгээр шүүхийн харьяалал, байршах газар зохион байгуулалтыг өөрчлөх замаар иргэний шүүхэд хандах эрхийн баталгааг хангах, хүний эрхийг хангах, иргэнд үзүүлэх шүүхийн үйлчлэхний чанар хүртээмжийг дээшлүүлэхэд чиглэсэн бүтээмжтэй үр нөлөөтэй анхан болон давзалт шатны шүүх байгуулахаар зорилоо. Хуулийн төсөлд анхан болон давзалтах шатны шүүхийг байгуулах дараах зарчмын өөрчлөлтийг тусгасан болно. 1. Анхан шатны шүүхийн тухайд. Дүүргийн анхан шатны шүүхийн тухайд эрүүгийн хэргийн тойргийн 3, иргэний хэргийн тойргийн 3 буюу тойргийн нийт 6 шүүхийг өөрчлөн байгуулж, нутаг дэвсгэрийн аслагдмал байдлыг харгалзан, Багнуур дүүргийн эрүүгийн хэргийн анхан шатны шүүх, Багнуур дүүргийн иргэний хэргийн анхан шатны шүүхийн одоогийн зохион байгуулалтыг хэвээр үлдээхээр Баханга Надаах дүүргийн эрүү иргэний хэргийн анхан шатны шүүхийг тойргийн зарчмаар байгуулж Надаах дүүргэд байршуулахар туслалаа. Дүүргийн эрүү иргэний хэргийн хялбар ажиллагааны анхан шатны тойргийн шүүх нийслэлийн хэмжээнд нэг байгуулахар тусгаж энэхүү шүүх нь мөрдөн шалах ажиллагаандх шүүхийн хяналтыг сайжруулах, хүний эрхийг хамгаалах асуудлыг шийдвэрлэх хүрээнд эрүүгийн эрх хяналт шийдвэрлэх ажиллагаанд тусгай процессор хэрэгждэг тодорхой ажиллагаануудыг болон Багуунын дүнтэй иргэний хэрэг зөрчлийн хэргийг харьяалан шийдвэрлэхээр ингэснээр дүүргийн эрүүгийн болон иргэний хэргийн анхан шатны шүүхийн ачаалал 30-40% багасаж зохис хэмжээнд очно гэж үзсэн болно. Нийслэлтэх гэр бүл хүүхдийн хэргийн анхан шатны тойргийн шүүхийг нийслэлийн хэмжээнд нэг байгуулахар тусгаж энэ төрлийн шүүхийг байгуулснаар дүүргийн эрүүгийн болон иргэний хэргийн анхан шатны шүүхийн ажлын ачаалал 15-20% багасхаар байна гэж бид үзэж байна. Харин орон нутагт гарч байгаа хэргийн тоо төрлийг харгалзан энэ төрлийн хэрэг маргааны хянан шийдвэрлэхтэй тусдаа шүүх байгуулах шаардлагагүй гэж үзэн Монгол Улсын шүүхийн тухай хууль зааснаар орон нутагт анхан шатны шүүх шүүн таслах ажиллагааны төрлөөр дагнсан танхимтай байх асуудал нь нээлттэй гэж үзсэн болно. Нийслэлтэх захиргааны хэргийн анхан шатны шүүх болон аймаг дахь захиргааны хэргийн анхан шатны нийт 22 шүүх тэдгээрийн байршлыг одоо хүчин төгөлөөр үйлчилж байгаа 2015 оны шүүх байгуулах тухай хуулиар тогтоосны дагуу хэвээр үлдээлээ. Хүчин төгөлөөр үйлчилж байгаа шүүх байгуулах тухай хуулийн дагуу байгуулсан 21 аймаг дахь сум дундын иргэний хэргийн анхан шатны 21, эрүүгийн хэргийн анхан шатны 21 нийт 42 шүүхүүдийг зохион байгуулалтын хувьд нэгтгэж шүүхийн ажил үүргийн хуваар орон тоог оновчтой тогтоох зорилгоор сум дундын анхан шатны 21 шүүх болгон өөрчлөн байгуулахаар тусглаа. Ингэснээр 21 аймаг дахь сум дундын анхан шатны 21 шүүх нь тухайн шүүгчийн ачааллыг харгалзан дотоод шүүн таслах ажлын төрлөөр дагнсан танхимын зохион байгуулалттай байх асуудал нь Монгол Улсын шүүхийн тухай хуулиар нээлттэй байгаа. Одоо байгаа сум дундын 8 шүүхийн байршил нутаг дэвсгэрийн харьяаллыг хэвээр үлдээлээ. Ийнхүү хүчин төгөлдөр үйлчилж байгаа шүүх байгуулах тухай хуулийн дагуу байгуулсан анхан шатны 90 шүүх хуулийн төслөөр 61 шүүх болгож өөрчлөгдөхөр байна. 2. Давзаалтах шатны шүүхийн тухайд. Нийслэлийн эрүүгийн хэргийн давзаалтах шатны шүүх, нийслэлийн иргэний хэргийн давзаалтах шатны шүүхийн зохион байгуулалтыг хэвээр хадгаллаа. Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт болон Монгол Улсын шүүхийн тухай хуулиар давзаалтах шатны шүүхийг тойргийн зарчмаар байгуулж болохоор хуульчилсан боловч үндсэн хууль болон бусад олон улсын гэрээгээр баталгаажсан хүний үндсэн эрхийг хангах, хамгаалах хүрээнд давзаалт шатны шүүхийн одоогийн тогтолцоо байрших газрыг хэвээр хадгалахаар тусглаа.
Харин 2015 оны шүүх байгуулах тухай хуулиар одоогийн 21 аймгийн дав заалтах шатны шүүхүүдээс орхон дархан уул аймгуудын эрүүгийн хэргийн дав заалтах шатны шүүх, иргэний хэргийн дав заалтах шатны шүүх тусдаа байгуулагдсан байгааг бусад 19 аймгийн эрүү иргэний дав заалтах шатны шүүхтэй адил зарчмаар тус хоёр аймагт эрүү иргэний дав заалтах шатны шүүх болгон нэгтгэж өөрчлөлт зохион байгуулахаар санал болгож байна. Инженер хууль хэрэглээний нэгдмэл байдар цаадарч орон нутгад дахь иргэд шүүхийн шийдвэрийг давцаалдах үндсэн хууль заасан үндсээрх бодтой ангатна. Түүнчлэн Монгол Улсын шүүхийн тухай хууль зааснаар давцаалдах шатны шүүхэд шүүн даслах ажиллагааны төрлөөр дагнасан танхим байгуулах асуудлыг тухайн шүүхийн зөвлөгөөнд санал гаргаж улсын дээд шүүх шийдвэрлэхээр асуудал нээлттэй байгаа. Захиргааны иргэний давцаалдах шатны шүүхийг хэвээр үлдээлээ. Гэрүүл хүүхдийн хэргийн дав заалах шатны шүүхийг нийслэлийн хэмжээнд нэг байгуулахаар санал болгож байна. Инснээр хүчин төгөлдөр үйлчилж байгаа шүүх байгуулах тухай хуулиар байгуулсан дав заалах шатны 26 шүүхийг 25 шүүх болгон өөрчлөн зохион байгуулахаар байна. Хуулийн төсөлтөд холбогдуулан нийтдээ 340 гаруй тэрбум төгрөгийн зардлын тооцоо гаргахаар байгаагаас хүний нөөцийн зардал 47 тэрбум, материалын зардал буюу барилга байшинд 297 тэрбум, бусад зардал 900 сая төгрөг орчим гарахаар байна. Шүүхийн барилга байгууллагын шинээр барихтай холбоотой төслийг төр хувийн өвчлөлийн түншлэлээр хэрэгжүүлэх арга хэмжээ авах боломжтой гэж үзэж холбогдох улсын их хурлын тогтоолын төслийг дагуулж өргөн боловсруулла. Шүүх байгуулалтын хуулийг хэрэгжүүлэх боломж тухтай гэрүүл хүүхдийн хэргийн дав заалдах шатны шүүх, нийслэлдэх гэрүүл хүүхдийн хэргийн анхан шатны шүүх, тойргийн шүүх байгуулах заалтын тухайд 2026 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн дагаж мөрдөхөөр бусад шүүх байгуулах тухайд 2024 оны 1-р сарын 1-ний өдрөөс хэрэгжих боломжтой гэж үзсэн. Хуулийн төсөлтөд холбогдуулан шүүх байгуулах тухай хуулийг дагаж мөрдөх урмын тухай Монгол Улсын шүүхийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын шүүхийн тухай хуулийн шинэчлэн найруулгыг дагаж мөрдөх урмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, эрүүгийн хэрэг энэ шийдвэр тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, шүүхийн шийдвэр гүйцэтгэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хууль хэрэгжүүлэх зарим арга хэмжээний тухай улсын их хурлын тогтоолын төслийг тус тус боловсруулсан бөгөөд Монгол Улсын шүүхийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, шүүхийн шийдвэр гүйцэтгэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн дагаж мөрдөх хугацааг 2024 оны 1-р сарын 4-ний өдрөөс хүчин төгөлдөр мөрдөхөөр эрүүгийн хэрэг хэн шийдвэр тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн авилгын хэргийг дав заалдах шатны шүүх анхан шатны журмаар, хяналтын шатны шүүх дав заалдах шатны журмаар хэн шийдвэрлэх өөрчлөлтөх зохицуултыг авилгатай тэмцэх бодлогын хүрээнд ердийн гоймаар үйлчлэхээр туслалаа. Гэрүүл хүүхдийн хэргийн анхан шатны тойргийн шүүх байгуулахтай холбоотой судалгаануудыг хавсаргасан болно. Хуулийн төслийг хэлцэн шийдвэрлэхийг та бүхнээс хүсье. Баярлалаа.